Харин шинэ жилдээ ингэж явбал яаж юм? Йоо, галзуурхнэ. Миний нарийн үс нь ямар гоё хэлсэн бэ? Харин энэ тайралтыг нь хар л даа. Бурхан минь, ийм тайралт хийлгэхийн тулд би чигчий хуруугаа шкафны буланд мянган удаа цохисон ч бэлэн байна. Харин энэ долгионыг нь хар л даа. Харсаа хараа. Би бүр атаархсандаа үсийг чинь салгаад өөрийнхөө хууханд наачмаар санагдаж байна. Харин энэ өнгийг хар даа, ямар болсон байна? Би амьдралдаа ийм гоё үсний өнгө харж байгаагүй юм байна. За тайвшир даа Хайраа. Ийм гоё болсонд минь уучлаарай. Харин хаана ийм гоё болгосон юм бэ? Barber House тайран үсээ ийм гоё болголоо штэ. Тэдний үсийг урлагийн бүтээл мэт л урладаг. Бас эрэгтэй үс засалт, сахал засалт, будаг хийм гээд мэргэжлийн барберуудтай. Дээрэс нь голын будалт, дүр хувиргалт, хумс хийн. Харин хар даа хумсаа бас хийлгэсэн штэ. Харин ямар гоё юм бэ? Хайраа, шинэ жилдээ ингэж явбал яаж юм? Йоо ёо, тасрахаас өмнө залгаарай.